Монгол орны нийт нутгийн 70% зуудад нэрвэгдэх эрсдэлтэй байдалтай байна. Энэ сарын ихэр орсон цасны улмаас Ховд, Увс, Хинтий, Дорнод зэрэг аймгийн зарим сумдад өвөлжилт хүндэрч цасны зузаан мал бэлтгэд хүндрэлтэй болж хатуурчээ. Эдгээр аймгаас гадна 70 сум эрсдэл өндөртөд бүртгэгдсэн байгаа. Өвөлжилт хүндэрсэн зарим сумдын малчид малаа цөөлөх арга хэмжээ авч эхэлсэн байна. Увс, Дорнод, Хинтий, Төв, Дархан уул, Сэлэнгийн ихэнх сумдууд, за завхны хойдлын сумдууд, хөвсгөлийн баруун талын сумдууд, булганы зүүн мэд хэсгээр энэ эрсдэл хамгийн ихтэй, зудын эрсдэл хамгийн их байгаа аймаг сумдууд байна гэж зааж гисэн. За Баян Улгий, Ховд, Өвөр Хангай, Дундгов, Дорногов, Сүхбаатарын зарим нутгаар энэ зудын эрсдэл ихтэй сумдууд гэж Зэрэглийн хамт 2 дугаар замдлын гэх юм уу да тийм ийм эрсдэлтэй сумдууд. Энэ жил нийт 68.8 сая толгой мал өвөлжиж хаваржих тоо мэдээлэл байгаа. Эдгээр малыг онд оруулах малчтын амьдралыг зудаас хамгаалахын тулд өвөлжилтийн бэлтгэл ажлыг бүрэн хангасан байх шаарлалтай юм. Гэвч өвөл болоод байхад өвөлжилтийн бэлтгэл 100% хүрээгүй 82.2% байна. Тиймээс салбарын яамнаас зөвлөмж албан даалгаврыг орон нутагт өгчээ. 1.2 сая тонн хадлан авахар төлөвлөснөөс 1.1 саяг нь хураа авсан байна. Гэхдээ энэ нь нийт малыг зогсоогоод тийжээхэд ердөө 2 өдөр тэжээл болох юм байна. Энэ 1.2 сая тонн өвс тэжээл бэлтгэж байгаа нь бол зөвхөн малчтын төвшөнд бэлтгсэн байгаа өвс тэжээл. А тэрнээс гадна сумын төвшөнд мөн аймгийн төвшөнд бэлтгэх ёстой. Энэ аймаг болон сумын төвшөнд бэлтгэх ёстой өвс тэжээлийн хэмжээ бол хацсангу доогор үзэлтэй байгаа. Өвс хадлангын нөөцөө бүрдүүлээгүй сумдыг өвөлжилтийн бэлтгэлээ бүрэн хангах албан даалгавар өгсөн байна. Харин зуд малчтад хүндрэл учруулах хэмжээнд хүрч аюул дагуулж эхэлвэл улсын нөөцөд өвс тэжээл хангалттай байгаа гэлээ.